Өнөөдөр сэтгэл бол маш өндөр байна. Яагаад гэвэл одоо өмнө нь би чи нөгөө өөрийнх нь тоглосон киноныхаа нээлтэнд л очдөг байсан. Энэ удаа одоо өөрөө санаачлаад, өөрөө продюсерлаад ингээд хийж байгаа энэ Галбангаа гэдэг уран сайхны киноныхаа нээлт одоо өнөөдөр болж байна. Үнэхээр гайхалтай мэдрэмж байдаг юм байна. 3 сар гарантай зураг авалт, тэгээд одоо гүйцэтгэлийн ажлууд, бүх юмнууд одоо ингэж хийгдсэн. Тэгээд өнөөдөр одоо нээлттэй хийх гэж байна да. Бүтэн гэр бүл гэдэг ч юм уу те. Ер нь энэ энэр энэрхүүний тухай, хайрын тухай тийм зөөлөн мэдрэмж өгөхөөр тийм кино. Тэгээд энэ уран бүтээлийг би гэр бүлдээ, хандаа зориулсан юм аа, энэ киног тий. Тэгээд энэ кино маань одоо ингээд Монголын бас үзэгчдийн хүртээд болох гээд кино театруудаар нээх гээд бэлэн болсон байна. Тий, манай киног одоо юу гэдгийг сайн кино болсон байна, муу кино болсон байна гэж төрүүлж одоо шүүхээсээ өмнө бидэнд одоо жоохон өгүүлэгдээд байгаа сайхан сэтгэлийн тухай, хүн хүнээ хайрлах тухай, ер нь дандаа хүний өмнө одоо бүх зүйлийг хийх тухай л одоо хийж байгаа кино. Тийм болохоор энэ киног маань бас та бүхэн ирж үзээрэй л гэж хүсэж байна.